Сайн байцгаана уу? Таны эргэн тойронд одоо хөмсг нь улаасан, хөмсг нь хөхөрсөн, 2-оос 3 удаа тавтан шивээс хийлгсэн буюу ингээд алаг цаг болцсон хөмсгтэй хүн байдаг штэ. За, та тэр тийм хүмүүс та бүхэн маань энэ reel ийг mention хийгээд share хийж хүргээрэй, за. Q-switch Nd:YAG лазер маань маш богино хугацаанд өндөр энергийн гэрлийг ялгаруулж, импульсыг нь ялгаруулж, одоо арьсан дахь пигмент болон өнгийг нь задлж өгдөг зориулттай лазер байгаа. Зөвхөн 3 хоног 29,900 болж хямдарсан тул одоо хөмсгний асуудалтай байгаа охид бүсгүйчид доор comment эд mention хийж одоо энэ reel ийг хүргээрэй.